USA. Би бол үндэстэй мод, хүүхдүүд минь өснө гэвч энэ хүнд өстэй хот. Тэд бол хүн дүртэй под, ядаж нэг ч удаа ч гэсэн ардын сэтгэл тутах гэр гүн дүрснээ бод. Нэг ч гэснээс нэг биш нэлээн олон ч удаа алдаж байгаа бид өөрсдийн боломжуудаа мэдсээр байж хэзээ сэрэх юм бэ монголчуудаа. Өмнөх жагсаалаар та нар ажлаа хийсэн үү? Эсвэл залуусын үгийг богшигж ажлаад хаясан уу? Нэг л өдөр харамсандаа бусдын юмыг авсандаа та нар давсандаа үүрд явахдаа над мөнгөө бүгдийг аваад ороороо тэр авсандаа. Ингэж төлөвлөөгүй хотыг ямар ч төлөвшөөгүй хүмүүс самарч өлөг хийсээр манус гөлөг шиг төөрөв. Тэн хагас нь шавсан юу би тэг зогссон утаан дотроо түгжээтэй. Одоо хүртэл 100 ярьсаар бусд нь хоолой хөгжөөд байна. Заримынх нь талхан тал хашаатайгаа мөргөх шахан туглаа. Хамаг юм суглаа гэв начаар дээр суглаан хүртэл дуглаа. Монголын номер 1 афоризм өгшөн таньдаг хүн байна уу? Байхгүй бол яаж ийгээд аниулдсан байна уу? Харахад учир дайгна. Даанч танилаараа очир дайрна. Бүгдийг нь ном ёсоор нь хийсэн бусд нь ухрах учир яаж л цаг нь хайрна. Эй. Салаавч гаргаж алга. Тэдний хэрүүл жалга сонсоод итгээд суух хүн юу н хэн чалга. Та нарын жүжээд байгааг бид алужээ ялгах салгахтайгаа гэдгийг одоо ойлгож үзээ. Эй. Хэн хэнтэйгээ яацын зүүнээрээ хинэн саацын тэргээ кэшний сайтууд нь дарахыг хичээн нэгийг нөгөө сенсацаар. Гэвч бид мартаагүй шүү, хүүхдийн хантай нэдэрсэн камерт бичигдсэн дүрсийг толгойд багтахгүй доо тэр их баялаг шуналыг шин гижигдсэн нүрсийг. Эй, шийдэл энүүхэнд байхад заавал тойруу хол замаар тойрдгийг зүг буурун тогтоогдоогүй байхад залуусаа хүчээр хорьдгийг би горьдоно бүхэн бөхөө дуучин дуугаа гаднаасаа дуугүй чидий болтол лүгөө нуух уу? Эй, зарим нь өнчин заримд нь байгаа ч одоо бид өөрсдөө болсон ээж аав. Тэгэхээр үр хүүхдээ сайхан нийгэмд өсгөх ижил зорилго тээжөө. Тиймээс хаана ч таньдаг хүн асуудаггүй байхын төлөө хүүхэд бүрт боломж өөрөө тэгш байхын төлөө тэд минь хүүхдэд ээлтэй эрүүл аюулгүй орчинд өсөхийн төлөө хууль шүүх нь үнэнт зөөлөн худалд чанга байхын төлөө хүн бүр нэгнээ хүндэлдэг хүний ёсоор энэрдэг байхын төлөө ахаа эгчээ ахын дүү найзаа хөгшөөн бүгд шүглүүлээе. Буруу зүйлийн дэргэдүүр дуугүй өнгөрөх нь өөрөө нүгэл билээ. Эй, peace..